Сайн мэцэн хүмүүстээ бүгдээрээ энэ удаад танилцуулга боловсруулах технологи буюу Microsoft PowerPoint програмын талаар үздэг. Эхлээд бүгдээрээ тухайн програмын талаар мэдээллүүдийг хүлээж авъя. За, PowerPoint програмын ажлын утсыг presentation гэж нэрлэдэг бөгөөд presentation слайдуудаас тогтдог. За, өргөтгөл нь PPTX гэсэн өргөтгөлтэй байдаг байхан. За, бид нэр танилцуулга боловсруулах, presentation бэлдэх, PPT бэлдэх, үзүүлэн бэлдэх гэд олон төрлөөр ярьдаг юм. Тэгвэл яг эдгээр зүйлийг бүгдэн нь PowerPoint програм дээр хийдэг гэсэн үг. Бид нар PowerPoint програмыг судалснаар юу хийж сурах вэ гэхээр дараах объектуудыг оруулж сурна. За, үүнд бичвэр, зураг, хөснөгт, бүдүүрч, диаграм, график зэрэг багтана. За, эндээс гадна бид нар хэрэгцээндээ нийцүүлэн, үзүүлэн болон танилцуулгыг боловсруулж бэлтгэж сурна гэсэн үг. За, нэмэлтээр 3 дугаарт нь дээр дурдсан объектуудыг бид нар хөдөлгөөнд оруулж сурна гэсэн үг. За, одоо бүгдээрээ танилцуулгын бүтцтэй танилцъя. Нүүр хуудас, гарчиг, дүгнэлт, ном зүй болон талархал асуулт гэсэн энэ 5 зүйл заавал байдаг байгаа. За, нүүр хуудсан дээр юу байдаг вэ гэхээр сэдв болон илтгэгчийн нэр. За, 20 дугаар хуудсан дээр болохоор гарчиг буюу яг юуны тухай байгаа юм вэ гэдгийг энэ дээр дурдж өгөх хэрэгтэй байдаг. За, тэндээс гадна гарчигаас хамаарат дэд сэдвүүд нь хамарч байж болно гэсэн үг. За, дэд сэдвүүд дотор агуулга гэсэн хаалтан доторх бичвэрүүдийг хараарай. За, энд болохоор нөгөө ямар ч объектууд байж болно гэсэн үг. Бичвэр дангаараа байж болно, бүсэг дангаараа байж болно, зураг дангаараа байж болно гэдгийг энд харуулсан байна. За, тэндээс гадна дүгнэлтэн дээр хэвчлэн бичвэр болон зураг байдаг. За, энэ дээр болохоор тухайн танилцуулгынхаа дүгнэлтийг би энэ дээр бичнэ гэсэн үг. За, ном зүй болон ашигласан чагсаалтаа бас энэ дээр бичиж болно. Хамгийн сүүлийн утсан дээр талархал болон асуултыг бичиж болно гэсэн үг. Тэгэхээр энд болохоор хамгийн сүүлийн утсыг харуулсан байна. Бид нар энд анхаарал хандуулсанд баярлалаа. За, эсвэл илүү юуг мэдмээр байна гэж болно. Эсвэл ямар нэгэн асуулт энэ сүүлийн утсан дээрээ тавьж болно гэсэн. За, одоо бүгдээрээ PowerPoint програмыг хэрхэн нээх, хуудас, яаж нэмэх, устгах, за мөн бусад тохиргоонуудыг багш нь үзүүлье. За, бүгдээрээ програмаа нэхээс эхлээд Start гэсэн дээрээ дараад хайлтын хэсэгт PowerPoint гэж чигээд тухайн програмаа нээд PowerPoint. За, үйлдлийн системээс хамаарат програмууд нь өөр байж болох байгаа. За, ингээд нэхэд ийм байдлаар харагдана. Бид нар хуудас нэмэхдээ хөөмцний new slide гэсэн командаар хуудас нэмдэг байгаа. За, энэ хуудас нэмэхэд доошоо заасан сум дээр тарахаар би ийм олон төрлийн загваруудаа сонгоод хуудасаа нэмэх боломжтой байдаг гэсэн үг. За, ямар дизайн сонгосноос хамаарат өөр байдаг. За, би мөн хажуу талын жижиг слайд, жижигрүүлж харуулсан слайдын дээрээ дараад бас энэ layout гэсэн хэсгээс нь тухайн слайд ямар загвартай байх вэ гэдгээ би бас сонгоод өчөж чадна гэсэн. За, тэгвэл хуудасны new гэсэн командаар хуудас нэмнэ гэж ойлгоно гэсэн. За, хуудасны төлөв буюу энэ layout-ыг би болохоор өөрийн яг ямар мэдээлэл оруулах гэж байгаас хамаарат бид нэр төрөл бүрийн загваруудыг сонгож болно. За, тэгвэл энэ цаад харагдаж байгаа дизайны хаана сонгох вэ гэхээр энд дизайн гэсэн үндсэн биеэ тасна сонгох байдаг. За, би эндээс ямар загвар дээр хийх вэ гэдгээ эндээс би өөрөө сонгож бодно гэсэн. За, тэгээд эндээс гадна эндээс өнгө бодно. Яг ямар өнгөний уусгаттай ямар загвар хэрэглэх вэ гэдгээ мөн өсгийн фондуудаа би бас эндээс сонгоод өгөх боломжтой байдаг. За, энд цаасны хэмжээ тохируулах хэсэг байна. За, эдгээр тохиргоонуудыг та нар бас хийгээд туршаад үзээрэй. За, одоо бүгдээрээ илүү оруулсан утсаа устгая. За, илүү оруулсан утсаа бид нар маус хоёр дараад delete slide төвчлөөр дарахаас гадна энэ жижигрүүлсэн слайдын дээрээсээ delete төвчлөөр дээр дараад устгах болно гэсэн. За, бид нар хадгалахдаа бас Word програмтай ажиллах файлсны save гэсэн командаар хадгална. За, шинэ хуудас нэхээр бол файлын нэм. За, өмнөх хийжсэн файл оруулж ирэхээр бол файлын open гэсэн командаар оруулж ирэх байгаа. За, одоо тэгвэл ингээд танилцуулга нэг слайд нэмээ. За, тэгвэл би слайд нэмэхдээ Ctrl+M гэсэн гарын хослолоор бас нэмж болдог. Ctrl+M. За, тэгэхээр энэ өмнөх
үүсгэсэн хуудастай ижилхэн хуудас үүсдэг гэсэн. За ингээд тоон хуудасаа би ингээд хуудаснуудын байрыг нэгээ солих боломжтой. За энэ бас давуу талгаа. Мөн хуудасныхаа эндээс төлөвийг нь би бас өөрчилж болно. За одоо тэгвэл тоглоулъя. За тоглоулахын тулд бид нар slideshow гэсэн командн дээрээс тоглоулна гэсэн үг. За энэ дэр хамгийн ихний сонголт буюу form beginning гэсэн командаар тоглуулж болно. Эсвэл F5 гэсэн гарын хослыг төвчлөөрийг ашиглаж болно гэсэн үг. За ингээд тоглуулахаар ихний хуудсан дээрээс ингээд явж байна. За тэгвэл энэ тоглуулаад энэ явцаас би дундаас нь гарыг. За ангийн дунд яг хэсэр маус хоёр дараад энэ show за эсвэл би keyboard-ын дээрээс эсэх товчлоор дараад гарна гэсэн.